Тэмцээний 37-аас 42 насанда 8 баг 2 эсэгт, 43-аас 48 насанда 14 баг 4 эсэгт, 49-аас 54 насны ангилалд 13 баг 4 эсэгт, за 55-аас 59 насны ангилалд 7 баг 2 эсэгт, 60-аас дээш насны ангилалд 8 баг 2 эсэгт баг дөрсөлдөж, хэсгээс шилдэг багууд шалгарна гараад байна. За өчигдөр тэмцээний хасагдагчны тоглолтууд мөн хагасгийн тоглолтууд боллоо. Хагасгийн шатанд тэмцээний 37-аас 42 насны ангилалд Улаанбаатар Сити баг сургалт 98 багийг 8-3 хайцаар тоодсон бол замчин баг тургуулын цохилтоос тулгу багийг хоччээ. 55-аас 59 насны ангилалд Багтойрог баг Соёмбийн Барсуудыг 3-2 хайцаар хоцсон бол Монголын өнгөлөгчдийн холбоо шинэ Яармаг багуудын тоглолт 1-1 хайцаар тэнцэж тургуулын цохилтоос 3-2 хайцаар шинэ Яармаг баг хоччээ. За Монголын өнгөлөгчдийн холбоо бол энэ улсын аварга шалгуулалт тэмцээнд одоо 3 жил дараалаад орж байна. Манайх өнөөдрийн байдлаар бол 2 хожилтой. Ингээд зооноос нэгээр гарч ирээд ингээд өнөөдөр одоо хагас шигшээ шалгарчаад одоо тоглолт эхлэх гэж байна. 55-аас 59 баг өнөөдөр 7 баг орж байна. 30 бол өмнөх жилүүдэд бол нэг 5 багийн хэмжээнд үү. Тэгэхээр он оноор одоо ингээд нас насны багуудын тоглол нэмэгдэж байгаа гэдэг маань энэ ахмадын хөлбөмбөгийн спорт улам цааш төвжих юм боломжууд гарч ирж байгаа. Энийг бол хөлбөмбөгийн холбоо бас дэмжиж үйл ажиллагааны хүрээнд бол амжилттай зохион байгуулж байгаа бас хөлбөмбөгчд бас ахмад хөлбөмбөгчдөх баяртай байж байгаа. Тэмцээний 60-аас дээш нас буюу хамгийн ахмад насны ангилалд хагасгийн шатанд Соёмбийн Барсууд Эрдэнэт Багнуур багийг 5-2 хайцаатай, хөдөлмөр баг Найрамдал Дулааны цэцгэлгээ станц багийг 3-2 хайцаатай очиж тэмцээний аваргын төлөө тоглохоор тус тус шалгарлаа. За өнөөдөр ахмадын улсын аварга шалгуулах тэмцээний медалийн төлөөх тоглолтууд болж хаалт ажиллагаа зохион байгуулагдах юм аа.